За өнөөдөр Тэяны тоглолтыг үзнэ. Тэгээд одоо 3 цаг болж байна. Энд нь жоохон завгаа цамц. За зүгээр сууж яхаар жимэг мэмгээ талаас сууж байдаг юм аир сүртэй юм гэж юм мөртлөө эмгээ тавьчихсан. Би нэр өнөөдөр уг нь жимд явах гээд би жимний хувцас гаргаад тавьсан юм байхгүй юу? За зүүн жим дээр нэг өдөр аягүй хүмүүс юм чинь хувцас орхиж идөө гэдээ орхисон. Гойдгаа шалтгаан нь ер нь хөдөлгөөний аягүй дутагдалд орсон байгаа. Ажлын ачаал нэмэгдсэн бас миний бие өвдөд тэг өдөө хийж болохгүй байжгаад одооноос ер нь хийж болохоор болсон. Дараагийн үн болохоор плей тайм болох гэж байгаа. Өнгөрсөн жил шиг тийм 4 өдөр мөдөр явж үрж солирохгүй. Амар ядарсан. Тэгээд алкогол хэрэглэдэггүй тулдаа нэг 4 өдөр тэсэж гарч нойрны л жоохон дутагдaltaй. Хөл жоохон цэврүүтэж өвдсөн. Мартинс өвдсөн ч амар цэврүүтэй толгоод. Мартинс бүр байн холох юм аа. Нэг өдөр л ер нь явъя гэж бодож байна. Амар ярьсан бэл. Яаж идэтлээ. Good morning. Ажил дээр ирчээд байж гин. Контракт сурчаад тэг ажиллана. Энэ манай хувцсны өрөө. Энэ хувцсны өрөөтэй. Ер нь лазерын дараа ийм хойршилтай аягүй хөвгдөх гэж бодож байна. Хойршинч гэж дайрас гуйж ядах юм лу. Ямар гоё юм бэ ёо. Энд QR байхгүй. Аха. Сая бид хоёр супер концертын тикеттэй нэг охин төгсөн. Тэр маань хүндэр за би хажууд нь бүр амар жижиг харагдаад 13 настай мөртлөө амар өндөр охин байна. Амар нартай байх юм. За одоо болохоор өмнө нь нөгөө нэг тикет авсан. Стефалоортой тикетийг нь өгч энэ өмнө нөгөө бид привилеж амжаагүй тэгээ одоо нөхөж өгч байгаа. За бичлэгээ хэлчихээд одоо гэрлэг байрч. Би ингээ гадуур явахаараа нөгөө байхгүй нөгөө мейкап марчаад яваад өнөөдөр бичлэг хийх үү хийхгүй юу гэдгээ ч мэдэхгүй өглөө ингээ санд минь ажилдаа гарахаар нөгөө эд хэрэгслүүдээ марччаад байгаа. Одоо камерад уулзах чинь өнөөдөр миний аутфит нэг юм өмд юм балерина нэг юм цамц ямарч тайлбаргүй те тэгээд нөгөө хөрхөн цүнхээ өөрсөн тэгээд ингэж уцалсан байна. Now let's go. Урал хүрээлэгчний дээдл нь бүр тэр чигтээ унаавчлаа. Хаа нацсан ахгүй болоод хувцаа юм та. Харин тийм ээ яг энэ сандалны шигээ явуулчлаа. Сэндүүд жанжаагүй одоо янзлах чинь. Сэнд үтцээ. Ажиллая. Снөө нэг юм сайн уу? Зэгээс хэлсэн юм. Тас опсоо юу? Үе та хинтээ аа. Чиний янз янз юм байлаа шүү дээ. Тэгс би ихэд орсон чинь баястай амар гоё юм. So. Шинэ дөрөв цай. Энэ манай офис. Миний маань цайн өрөө. Гэт нэг юм дөрөнд байдаг. Бидний чиптэй тэ дараад халуун болгоно. Гадны хүн авах боломжгүй. За цаа. Хабгаа авчирсан. Цагаан талахыг төгөөл гэж бодож байж ээж минь хийж байгаа болохоор эдгээс ороохгүй. Тунаа амар гоё байдаг. Тэгээс иччихэд ажиллая. Түр бай.
дараагийн бичлэгээ хийх гэж ирсэн байна. Тэрнээс буугаад юу орчих юм бэ? Honestly, it's kind of been a couple crazy. Агаш тэвэний тоолттой. Миний ингээд нөгөө лазерын дараа арьс нэг имэр дүү байгаа. Эндээс нүсөө маань бүр ийм амар тод болсон. Миний л бурууг яхалах л та. Би нөгөө авсан Medicube би Hypo өнөдөр хэрэглэе гэж бодож байна. Level 1. Level 2. Гээлийн дүрх чаад энэ нь болохоор PDRN гээд салмон загасны спермтэй гэл байгаа. Тэгээ нэг иймэрдүү хэмжээтэй гэж авч байгаа. Ер нь гэл нь их байх тусмал зүгээр бага байх юм бол нүүр халаад идэм билээ. Лазер хийлгүүсний дараа сайн арчилж чадахгүй л одоо ингэж яах нь вэ? Гэхдээ би одоо бол сайн л арчилсан. Энэ бүр амар тодолт. Өмнө нь яриач юм байгаагүй. Тэгсэн чинь бүр амар тодолт. Үгүй мэдгүй. Эзэн арчитээсэн чи арьсан арчаагүй л ах юм да. Нагсаа 10 шатлалт гоо сайхны скин кэр хэрэглээд миний арьс юм лээ. Ойлгохгүй. Тэгээ аппликейшн дээр бол нь яг ийм тохиргоо нийдэг. Одоо болохоор firming гэд Hypo дээрээ тавигдсан маа минь. Тэгээ нүүрний төвөө эсгүүдээр огт энийг явуулжлахгүй. Яг үл ингэж өөх хайлуулаад нүдний дотлын өөх мөгч ингэ дахиж юрна мэрэмтэй өөх нь гарч ирдгүү болохоор нөгөө өөх суулгах дахиад нэг 9 шидийн юм хийлгүүлэх хэрэгтэй болчдөг учраас тийм эрсдлээс сэргийлээд 600 шот явдаг. Хамгийн дайдалтай өдөрт 1200 шот хийх ёстой гэдэг юм лээ. Нэг газараа бас удаан байлгаж болохгүй. Тэгэхээр арьс чинь төлөгдөнө. Хит бас хурдан явуулчихлахгүй. Яг өөрөө тэр нөгөө нэг мэдрэмжээрээ. Тэгээ Hypo-гийн гол нөгөө нэг гүйлгэх лайнууд нь юм блэ. Газрын эндээс ингэж гүйлгэх. Доороос нь дэшээ ингэж гүйлгэх. Тухайн ингээ хоёр дэшээ доошоо. Хитас 90-ийн ишиг оруулж болтгоо юм лээ. Тэгээд ингэж дэшээ явуулаад давхар өрөө байвал давхар өрөөний дагаар ингэж гүйлгээд 7 хоногт хамгийн ихтэй 2 удаа л хийж болно гэсэн. Тэрнээс их болохоор тун нь ихтдэг гэсэн. Тэгээ ингэж хийж дуусчаад энэний хаараас өрхөн түрхдэг арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдээ түрхчин. PDRN-ийнх нь энэ гэл нь болохоор хөндлөлтийг 3-4 дахин хурцсагдаг үйлчлэгээ тийм билээ. Гэлэн дээрээ дараагийн юмнуудад түрхсэн ч болно. Энийг угаагаад түрхсэн ч болно. Нүгээрээ ингэж шууд унтсан ч болно. Өнөөдөр Таяны тоглолтыг үзэн юу өмсөх вэ гэж айгу бодож байна. Тэгээ надад болохоор хэд хэдэн сонголт энэ зав. Би нөгөө өнгөрсөн жилийн Playtime-аар өөр өмсөжсэн лүкүүдэл буцаагаад жоохон ашиглая гэж бодсон. Энэ болохоор нөгөө нэг миний Playtime дээр өмсөжсэн Dune гэдэг хувцас байна. Тэгэхээр нэг ийм бэзэн зүгээр юм өмдтэй, хар өмдтэй Мартастай өмсөе гэж бодож байна. Гэхдээ 41 градусаа учраас амар халуун байгаа. Ер нь жоохон хав болчих гээд байна. Ийм джинс, ийм цамцтайгаа өмсөж болж байна. Эсвэл зараагаас авсан нэг ийм топ байгаа. Энийг өмсөөд энэ өмдийг өмсөөд дээгүүрээ нэг юмтай ч юм өмсөж бас болж байна. Өмсөж үзье. За эхний лук нэг иймэрхүү. Өмдөө өмсөөд ийм цамц өмссөн. Яг өмд өмсчгөр бол айгүй эвтэх юм а. Бит айгүй эвтэх юм. Энэ нь жоохон задгаа цамц. Тэгээ нэг дахиж хизэж өмсөөгөө Playtime-д өмсчөөд энийг яах юм бол би жоохон зүртнүүд зүүж ингэрээ халахлахгүй л арай л амар задгаа байгаа. Ханцууд болохоор гар бас ингэ наранд амар бие халах учраас гар бас харуулахгүй. Эний дээр эсвэл топ өмсөж болж та нар юу гэж. За энэ болохоор Zara-гийн топ. Энэ бас нэг л өмссөн Playtime-аар.
Миний нэг торон хар юм байдیں۔ Тэрийг өмсчөр аягүй даж барьддаг одоо харуул. Энэ хар юм байдаг. Бас нэг юм ханцуутай. Ихтэй ямар тийм өвгөш юм байд. Их тийм бай. За мэдгүй. За нэг дюн болохоор нэг иймэр дүү. Ийм оноотой. Гэхдээ энэ жоохон үнэхээр л амар хар байна. Энэ үг юм байна. Main look-ээс сонгохоор боллоо. За энэ дээр болохоор хоёр шишгийг зүйлчсүүгээд ер нь металл аксессуар аягүй гоё харагддаг энэ дээр. Өнгө нь нэг тийм сааралтай өнгөтэй учраас мөнгөлөг металл гинэ silver аксессуар аягүй гоё зэрэг харагддаг. Дахиад нэг зүйлчсүүгээд за хоёр зүйлттэй ийм бөөжнүүд зүүн гэх юм уу. Эсвэл нэг талтаа зүүсэн ч болно. Чихнийхээ энэ зүүдэг эмгээ зүүн. Эний нэг юм хэлбэр нь энэ бөөжтэй аягүй эвтэйхэн зохицохоор байдаг. Энийг зүгээд ер нь аксессуарууд хоорондоо аягүй тийм зохицож харагдаад байт юм шиг нүдтэй. За бас энэ эмхтэй бөөж нэг иймэрдүү. За энийг хоёр талтаа зүүсэн гэх юм шиг. За тэг өнөртөөсөө цацсан. Нэг цацчих тийм үү. Энэ жомлооны жижиг юм. English period гэх тэр усан байгаа. За басан. Let's go. За бид хоёр энэ матча гэдэг газар орж ирээд кисоба тэгээд ийм хаанахтай зүг карри захиалсан. Энэ газар. Das ist dann die Schule гэдэг. Хамаалтаж байна. Энэ дэшигээ 0-тай байна шүү. Ойрхон. Ийм юм 3 дахь гардаг юм. За партнер хэсэг дээр нэг юм ундаа нэг ус өгчээсэн. За тэгээд VIP хэсэг нь бол энэ ширээнүүдтэй хэсэг. Тэгээд эндээсээ болохоор партнер хэсгээсээ J хэсэг рүү ороод тоглолтоо үзэх боломжтой. Бас фэн зон руу орж болно. За тэгээд бид хоёр доошоогоо буугаад дундуур нь ер нь юм үзгээд явсан байгаа. За энэ жижигхэн асруудаар уух идэх юмнуудаа байрлуулсан байсан. Mega Coffee-гийн очор бол тэр өдөр үнэхээр дээлдэхгүй байсан. Ганц юм авч уух бол тавилангүй байлаа. За тэгээд энэ том main stage нь бол энэ. За тэгээд ажлынхаа бас найзуудтай таарсан. За тэгээд хамтрагч байгууллагын бүтэд нь тэр үгээр байсан. За энэ дээр би нэг өөрийнхөө лукийг л харуулаад л шиг байна. Намайг жоохон гайхаад өгөрөө. Ой. We're gonna have a good time. 오늘 좋은 시간. За түрүүжингээ бичлэгсэн чинь микмен ажиллаг байна. За одоосхоор бид хоёр partner stone байна. Энд нь болохоор ер нь бол нөгөө нэг хамтарч ажилладаг хүмүүс нь янз янзын таньдаг хүмүүс нь ер нь бол байгаа юм шиг байна. Тэгээ partner stone нь болохоор ер нь тусдаа юм хэсэгтэй. Тэгээд ийшээгээ тайзан ингэж харагдана. Амар хүн одоо ирсэн байна. Бид хоёр ер нь 5-6-гийн үед ирэхэд бол айгүй бага хүнтэйсэн чи одоо айгүй хүнтэй байна. Нэлээд дүүрэг шинжтэй. DJ сайтууд нь эхний 2-3 цаг баг явж гэнэ. Тэгээ 8 цагаас тоглолт нэлээд одоо ер нь 7 өнгөрч гэнэ удахгүй гэхээр. Тэгээ Монгол артистууд гарч ирсний дараа Солонгос артистууд нь гарч ирэх хаа. Сая дээр жоохон сууж агаад одоо ингээ орчин дээр нь жоохон харуулъя. Тэгээд гаднаас уух юм ерөөсөөр оруулчихгүй, хоол оруулчихгүй. Энэ та main stage нь та одоо DJ set-үүд нь ер нь явж байна. Гоё амар худлаахан. Тэг хүмүүс ер нь амар сууж муугаад гоё.
진짜 너무 아름답습니다. 오늘 이렇게 함께 해주셔서 너무너무 감사하고 Everybody, this is the last song tonight. Thank you so much. You're the only one 내 세상 속에 마지막으로 제대로 한번 놀아볼까요? I want everybody to sing along. 시작! Ortada Bayağı Turkmen 말로 표현할 수 없지만 Girl you gotta know you got that vibe 생각 없는 말투 어린 날들 말고 날 감싸 안아주고 yeah. 심심할 때 가끔 노는 여자 말고 난 손을 잡지 마 Cause you should be my lady 오랜 시간 기다려 all night 오늘이 오지 않기를 이렇게 나 매일 밤 기도했는데 It's like 너에게로 달려가는 중 lamborghini보다 빠른 춤 너를 보면 내 심장은 쿵 내 시선은 너를 향해 zoom 언제든지 어디라도 네가 보고 싶을 때 기억할 수 있게 나의 멀어서 미안해 하지마 내가 초라해지다 나 빨간 어서 날 너무 아프지만 이제 널 믿어볼게